Мөнгө. Тэгээ хожсон надад сая төгрөг авна. Англи залуутайгаа юм ярих уу эсвэл хичээл рүүгээ явах уу? Гахаа чи хаана байгаа? За, мэдээж англи цогцоо Степ Арена дээр буулаа. Яагаад гэхээр энэ авийн хүүхдүүдийн хүслийг биелүүлэхээр ирлээ. За, тэнд хүүхдүүд маань ингээ урлагийн үзлэгээ бэлдэж байгаа шиг байна. Ингээд яг гоё ангиараа цугларчихсан. Тэгээд гоё Монгол бүжиг хийж байна. 10 жилийн хүүхдүүд бас Монгол бүжиг бүжиглээс гоё шүү дээ. Манайхан нэгнээ гоё дээрлэхэлгүй ингээд ангиараа гоё урлаг спортоороо гоё хичээлцгээе. За, тэндээс хоёр хүүхд намайг хараад гүйгээд ирлээ. Хөдөлж ирсэн хүүхдүүдийн хүслийг биелүүлнэ дээ. Чаваа хэн гэдэг? Тэргэл. Оо, за, Тэргэл хэдэн настай вэ? 6. Хичээл нь яасан өнөөдөр хичээл нь орохгүй юм уу? Ээж чөлөө авч. Өө, өнөөдөр чөлөө авчихсан юм уу? Яагаад хүүхдийн хичээлийг чөлөө аваад байна? Даалгавраа хийсэн үү? Хийгээгүй. Өө, за зүг аягүй шударга хүүхдээ байна. Агаа нь ингээд яг тааралдсан хүүхдийнхээ хүслийг биелүүлдэг байхгүй юу? Тэргэлтэй таарлаа те, Тэргэлийнхээ бас нэг хүслийг биелүүлье. Манай Тэргэлийн хүсэл юу вэ? Тоглоом. Тоглоом оо. Би энэ тоглоомыг авчих юмсан гэдээ бас хүсэж байсан, яг энэ ойр хавь тэр тоглоом чинь байгаа юу? Байгаа. Агаа тэгвэл чиний хүслийг чинь биелүүлээд яг тэр тоглоомыг чинь авч өгье болох уу? Йоо, гоё зөхиоч. За, манай Тэргэл маань энэ дотор нэг өөрийн нэг гоё дуртай тоглоомыг харсан юм байна. Аль юм? Аа, наадахаа авах юм уу? Том болоод ямар хүн болох вэ? Бүжиг. Бүжигчин болох юм уу? Вау, ямар гоё юм бэ. За, гэ Тэргэлдээ амжилт хүсье. За. Хичээлдээ явах чинь хэдэн хичээлтэй? 1:30-аас. За, чи PUBG Mobile тоглодог бол би чамд гоё мэдээлэл өгнө. Одоо энэ чи ямар арена вэ? Step Arena. Step Arena. За, 4 сарын 11-нд PUBG Mobile-ын бүр Grand Final гэдэг аймар том тэмцээн болох гэж байгаа. Тэгээ хамгийн гол энэ дараа тасалбар нь үнэгүй болохоор та нар найзтайгаа ирж үзээрэй зэ. Тэгээд агаа нь тайзан дээр гарч байгаа 16 хүнийг сонгоод тэр 16 хүн хайжлууд аваад сая төгрөг хожино заяа. Бас тэдний бас нэг нь нээж магадгүй ш тэ. 4 сарын 11-нд чиний нэг хүсэл юу вэ? Яг одоо надтай таарсан чи аз. Найз руу гарах уу? Найз нь наашилсан. За, хамтдаа амьдралын хамгийн том хамгийн чухал шийдвэрийг хамтдаа гаргахаар шийдлээ. Манай дүү бодоод олдоггүй. За, юу вэ? За, чихэнд минь хэлээлээ. Ойлгохгүй. Ойлгохгүй гинэ. Мөнгө. Аа, өөрөө асууснаа өөрөө чагайдаад. Аа, яас энэ чи мөнгө гэдэг гинэ. Уул нь чиний дотоод бол мөнгө орж ирэхгүй бол найз чи мөнгө гэдэг нөө. Найзын хүсэл ер нь бол мөнгөтэй болох юм уу? Тийм үү? Чи яг мөнгөтэй бол тэр мөнгөөрөө юу хийх вэ? Дугуй юм уу уцлаа юм бэ? Үу. За, чи англи цогтоогоос хэднэр хүсэж байна? Хамаагүй хичээсч яах. За, хамаагүй. За, окей. За, би чамд тэгвэл хамаагүй мөнгө хийлээ. Чи тэрийг нь авчих юм уу? За, окей. За, би чамд 50 мянган төгрөг өгье. Болж байна уу? Аа? Чи эр хүн штэ. Өөрөө чи хамаагүй гэж хэлсэн штэ. Хэрвээ чи өөр нэг тоо хэлсэн бол агаа нь окей гэсэн. Тэгээ чи хамаагүй гэсэндээ би нэг тоо хэлчихв гэсэн чи тэгэл гэсэн. За, 50 мянга болж байна уу? Болж байна уу? Эргүй хэлсэндээ штэ, тэ? Хүслийг чи биелүүлээ 50 мянган төгрөг чи өглөө. За, наадахаараа яг хэрэгтэй юмнуудаа аваараа. За, манайхаа. За баярлалаа. За баярлалаа залуусаа. Энэ нэг ийм англи цогтоотойгоо юм ярих уу эсвэл хичээл рүүгээ явах уу? Англи юм ярьчих юу? Хичээлээ яах юм, багш чи загнаж хоцруул. Зүгээр. Аа? Зүгээр. Манай Miss Prism дээр subscribe хийсэн үү? Хийсэн. За, харъя. За. Тийм ээ, subscribe дарцсан байгаа юм байна. За окей. За окей, чи манай YouTube channel дээр subscribe дарсан юм чи агаан чиний хүслийг чинь биелүүлнэ заяа. За, биелүүлэхээс өмнө чи PUBG Mobile тоглодог уу? Тоглодог. 4 сарын 11-нд заяа энэ Step Arena заяа PUBG Mobile-ыг Grand Final аймар том тэмцээн болно заяа. Англи цогтоо ороорой гэсэн ингэв шууд оруулчин заяа. Окей. За, ирчүүд ангийнхнаараа ч юм уу найзаараа авчираад хэлээрэй заяа. За, тэгээ эцэст нь хэлэхэд чиний хүсэл юу вэ? Мөнгө л авчдуу. Тийм үү. Хамгийн гол чи мөнгөөрөө юу хийх чаа? Мөнгөөрөө пүүс л авах. Тийм үү. Чамд хэд төгрөг хэрэгтэй байгаа юм пүүз авахад? Одоо нэг их шиг нэг 40 мөч л байх. Тийм үү. Аа, чи бас пүүз авахад мөнгө цуглуулсан байгаа юм байна те. Вау, ямар мундаг хүүхдээ. Хүн арай ингэж яг юм авах хэрэгтэй байхгүй те. Мундаг байна. За, хэдэн үлдсэн гинэ? Одоо 40 л авч. Тийм үү. За, окей. Агаа чам 80 мянган төгрөг өгье заяа. За. Болж байна уу? За, болж Тэгвэл яг пүүз авах хүсэл чинь биелэх үү? Биелнэ. Окей. За, PUBG Mobile тоглодог уу? Тоглодог. За, окей. А нээрээ бас юу яан заяа. Агаан дээр PUBG Mobile-ийн юун дээр очиж байгаа тайзан дээр гарч байгаад 16 хүнийг хайчлаад аваад болно. Тэгээ хожсон надад сая төгрөг авна. Такс нь үнэгүй. Англи цогтой гэж хэлж ороод тэгээ нэг сая төгрөг хожчих юм болоо те. За, манай залуугийн хүсэл юу вэ? Би бас л мөнгө. Мөнгө. За, мөнгөөрөө яах юм? Мөнгөөрөө юу бас л пүүз авах байх та. Пүүз авахад хэдэн төгрөг үлдсэн? Одоо нэг 60 марал дутуу. Тийм үү. За. Окей. Тэгвэл би чамд 30 мянган төгрөг өгье заа юу. За, тоглосон юм тоглосон яагаад чам 60 чи өгнө заа юу. Чамд 80, чамд 60. Тэгэхээр та хоёр яг пүүзээ авчаад манай Miss Prism пэйж рүү авсан пүүзийнхаа зургийг дарж явуулж чадах юм уу? За, манай хоёр маань ингээ аав ээж хоёрынхаа дансыг авах гаа яриад байна. Чи нээрээ ёо том болоод ямар хүн болох юм бэ? Том болоод сагсч л болох. Тийм, одоо яг чиний яг дэмжиж байгаа баг юу вэ? Монголоос уу? Тийм. Эпс хүлгүүдлэх. Чи том болоод ямар мэргэжилтэй хүн болох юм бэ? Би юу? Би спортоор юу? Бүхий спортоор. Хүүх, ямар гоё юм. Би чамайг сагсаж хэлнэ гэж бодож байлаа шүү дээ. Бүхий спортоор хичээлдэг үү? Үгүй. Одоо тэмцээн дуусаад явж эхэлнэ. Ваа, анх удаагаа. Тий. Яагаад гэнэт бүхий спортыг сонирхож вэ? Өөрөө нэг аавтай хамт бүх үздэг. Тэгээ агаа нийлүүлээд 140 мянган төгрөгийг танай аав ээж данс руу хийчихье за юу. Тэгээд чи тэр данснаасаа энэ найз руугаа 80 мянган төгрөгийг хийчихээрэй тех үү? Бичлэг хийж штэ. Орчих юм уу? Орж болох юм уу? За ор ор. За сайн байцгаана уу? Сайн агаа нөгөө нэг өнөөдөр ингээ англи цогтойгоо явж байгаа байхгүй юу? Гоё гоё юм. Харин мөрөөдөөд л явж байсан. Бараг мөрөөдөл нэг жил болж. Тийм үү? Чи одоо ингээд чи өө бодсон юм уу? За чиний хүсэл юу вэ? 10 секунд өгье. Нэг Тоглосон юм уу гэх. Юу тоглосон юм уу? Чи хүний за юу юм? Чи үзэж байхдаа нэг юм бодсон байгаа шүү юу юм? Тэр ямар цаг. Нөө за хүслээ хэлээрэй. Бодлоорой. Энэнээс эхэлж байгаа. Гэхдээ эвгүй юм байна. Яг ингээд таарад ингээд асуухаар Яг таарахаар айгүй хэцүү байна ингээд. За та хоёр хурдан бодож байгаарай. За хамгийн ихэд над дээр гүйж ирсэн охины хүслийг сонсноо. Хүсэл нь юу вэ? Гоё юм. За хоёулаа дэлгүүр ороод чиний яг гоё юм гэсэн юм агаа авч өгье. За юу. Тэгэж байгаа хүслийг чинь биелүүлье. За чиний хүсэл юу вэ? Би бол зүгээр жоохон мөнгө аймар хэрэгтэй болоо. Тэгээ би хандаа хараа хадгалах гээд. Тийм үү. Аа ээж нь гадаадд байгаа юм аа. За ээждээ гоё мэнд хүргэлтээ бас үзэж магадгүй шүү дээ, тэ. Ээж болохоор нөгөө нэг дандаа нөгөө гадаад хэлтэй. Яг гадаад хэлтэй болохоор дандаа гадаад юм үзээд. Гэхдээ үзэх ах уу? Зөв. Ээж нас яа 5 жил бас чи бас мундаг юм а тэ. Ээж нь байхгүй өөрөөс ийм том мундаг охин болоод хичээлээ сайн хийж байгаа. За окей. Тэгвэл чи гахаандаа ер нь яг хамгийн ихдээ хэд төгрөг хийж байсан бэ? Би бол гахаандаа яг одоогоор мэдэхгүй. Одоогоор хэд байгаа мэдэхгүй. Тэгээд би бол одоо миний хүсэл бол би 65 мянган авмаар. 65 мянган төгрөгөө. Аа чи гахааныхаа мөнгийг цуглуулж байгаад тэр мөнгөөрөө юу хийх гэж байгаа вэ? Тэр мөнгөөр яаж байгаа тэгээ би одоо удахгүй англи хэлээ сайн сураа тэгээ ээж рүү очино. Зөв. Окей. Агаа нь гоё тэр ээж рүү чи очих тэр хүслийг чинь гоё дэмжиж агаа нь яг гахаанд чинь 65 мянган төгрөг хийнэ. За юу. Гахаа чи хаана байгаа? Гахаа гэрте байгаа. За чиний хүсэл. Хэвлээд байгаа юм чи би За сэр. <laughs> Том юу гэдэг билээ тэр чинь тэмдэглэл хөтлөх зүйлүүд нэг фломастер ч юм уу тэмдэглэлийн дэвтэр ч юм уу нэг тийм юм. За өөрийнхөө яг хүссэн яг хамгийн гоё гэж боддог гурван зүйл аав. Ямар классик сонголт вэ? Би бүр супер контыг бүр өөрөө бүр хараагүй удацсан биш. Өө нухаш аа чи аа өөрөө ийм нухаш идэх дуртай юм уу? Үгүй зүүдээ авлаа. Дүүдээ авлаа. Ямар хөөрхөн юм бэ? Дүү нь хэдэн настай юм? Тав. Тав аа. Ямар хөөрхөн юм бэ? Чээс мундаг их юм а. За одоо нэг юм томхон шиг юм авчихаа. Өө за наа чи бас гоё харагдчихсан. За ингэж болоо ёо. Агаан дүү нэрээ том болоод ямар хүн болох юм бэ? Мэргэжил? Би багш болно гэж боддог. Яа ямар гоё. Чи ихтэй яг тийм мундаг багш болохоор царайтай хүүхдээ байна. За чи тэг мундаг ирээдүйд гоё мундаг багш болоод агаадаа харуулна шүү мэдөө. За. За амжилт баяртай. За баяртай. За бид бүхэн маань ингээд оюун эрдэнийхээ хүслийг биелүүлэх гээд ингээд бичиг хэргийн дэлгүүр орж байна. Нэг минутын хугацаа өгье. Чи нэг минутын дотор яг өөрийнхөө хүссэн юм аваарай. Гайхсан агаа тэгээ ороод ирж байгаас гэнэт. Сонин байгаад та тэгээд хаалгаар ороод ирдэ ш би хаанаас ч юм. Нөгөө өөрөө явсаа цаг явсаа. Нэг минут. Оо за оо но. Ма бусд нь холоогоорой саад болж болохгүй шүү дайруулгаарай шүү манай охин бол. 30 секунд өнгөрлөө. Одоо 30 секунд үлдсэн байх шүү. Шүү ээ зөв. 5 4 3 2 1 цаг болцсноо. Чи нэрээ том болоод ямар хүн болох юм бэ? K-pop idol эсвэл нэг бүжгийн багш. За агаа нь ингээд одоо те чиний яг нөгөө нэг ээжтэйгээ уулзах гээд ингээд цуглуулж байгаа яг гахаа мөнгөнд нь яг те нэмэр болоод ингээд яг чиний хэлсэн 65 мянган төгрөгийг чи өгч байгаа юм шүү. За юу. Баярлалаа. Чи одоо энийгээ шууд гэртээ оронгуутаа өвөөгөөсөө нууцаар нэг газар нэг хикэлс гахаа руугаа хийгээрэй за юу. За. Тэгээд өвөө нь яг чамайг ингээд загнадаг ч гэсэн дотроо зөндөө хайрлаж байгаа шүү. За юу. Тэгээ удахгүй миний ээжтэйгээ уулзах байхаа амжилт. Чи нэрээ том болоод ямар хүн болох юм? Idol тэгээ болохгүй бол тэгээ бүжгийн багш. Бүжгийн багш. Оо найзтайгаа адилхан юм байна те. Аа хоёрын сонирхол нь адилхан юм байна те. Вау ямар гоё юм. За. За амжилт. За баярлалаа. Баяртай. Сайн уу? Баярлалаа. Баярлалаа. За. За тийм байна. За тэгээд бүгдээрээ эцэст нь хэлэхэд хүн ямар нэгэн зүйлийг чин сэтгэлээсээ хүсэх юм бол тэрхүү хүсэл нь биелнэ. Эсвэл англи цогтойдоо таарж хүслээ биелүүлээрэй.